таллагтай газар дээр хитэн малаанд гэж намрын дунд сарын 15-ны тэнгэр ажигласан цаг цагийн эрхэнд төрхөн алдаж өвдрээгүй цадиг түүхэл болж өвгдийнхэр нутагт эзэн суусан шигшиг дарсан тоонондон утаа зуусан адагтай ширмэл тойруулга дээрэн адсын дөрвөн бэрхтэй давхаад буухад цоожгүй алмалчин таних дайнд ганцхан цуурахгүй сэтгэл малчин таныхаа үндэсний өв соёлын түгээн дэлгэрүүлэгч Монголын үндэсний малчин телевизээ зохион байгуулдаг малчид дуулж байна улсын уралдаан маань өнөөдөр орон нутгатаан ирж тэнүүн шаргал говийнхон эс бүхний ширхгийн тайртай энэ сайхан нутгийн малчид маань оролцож байгаа өмнө говьчууд дуулж байна уралдаанд цэнгэн шоу нэвтрүүлгийн маань 2 дахь дугаар инхүү эхэлж байна та бүхэн маань хүлээн авна уу. Ерөнхий ивент тэтгэгч өсөлттэй өмнө говь хөтөлбөр хэрэгжүүлж байгаа Өмнө говь аймгийн засаг даргын тамгын газар. Тайзан дээр дуулахаасаа өмнө наам гарч ирээ өгч байна. Ер нь тайзан дээр энэ тайзан дээр өмнө гарч ивэ. Гарч байгаагүй анхнаа тал гарах гэж байна. Ер нь ингээд залуу хүн сумаа төлөөлөд оролцсон гэхэд гэрийнх нь найзууд нь юу гэж хүлээж авсан? Ер нь бол тэгэл гэр бүл найз нөхдөйхөө бол дэмжлэгийн доор л ер нь энд өөрийгөө сорих галаараад ирсэн дээ. Энд одоо фэнүүд нь байгаа юу? Дэмжигч нь байгаа юу? Ээж эгч ихнэр байна. Байна уу? Ер нь яг гарахтан тайзнаас гарахад одоо өмнө нь юу гэж чамайг зоригжуулж гаргав? Яг уу тэгэл сандрахгүй тэгэл өнгө алдчихгүй тэгээ дуугаан сайн дуулаарай л гэсэн. Тэгэл хичээндээ. 2 дахь дугаарын эхний оролцогч Өмнө говь аймгийн Баян-Далай сумын оролцогч Бэлэгтийн мөн хотгон маань Даваадөржийн үг Эрхэм баярын аялгау миний аав дугаар оролцож байна. Огтон авцгаана уу. За тэгээд бас мэдээч бас нэг яриатай манай оролцогч дундаас бас нэг хос ажил хийдэг хүн байгаа. Малынхын бэлчээр дээрээс шууд хаашаа 14 хоног ажил хийдэг гэлээ. Уурхад ажилдаг. Уурхад ажилдаг. Үнэхээр хөдөлмөр залуу 14 хоног уурхад ажиллаа буцаад ирээд малдаад ингээ явдаг юм залуу байна. Ингээд бид тээр ярилцж байгаагийн учир гэвэл манай хүнийг жоох ингээд бие өрөөд хичээгээд ийсэн гайгүй үстэй. Гайгүй. Нэгсээ. За, амжилт хүсье. Бэлтгэлээ ерөн зүгээр энэ дуугаа өмнө нь хэдэд удаа дуулсан. Тэгэхээр харако марако таяа нэг хэлчихлээ.
дээр үе гэлээсээ уучин сэтгэлдээ Монгол хөө миний яа заяа хөлсөө отон дамжсан эм авчиргөө миний яа онон мөрөн дээр үе гэлээсээ уучин сэтгэлдээ Монгол хөө миний яа заяа хөлсөө За, мөнх хотондоо баяр хүргэе. За, манай шүүгчд үнэлгээ өгнө сэтгэлдээлээ. За. Монгол сайхан эрчүүдийн үргэлжлэл, сайхан аавын бас үргэлжлэл байгаа байх гэж бодож байна. Энд аав нэрсэн үү? Ирээг ба. Аав нь малаа малж байгаа юу? За. Одоо би нөгөө төрүүчийн дуун дээр ч гэсэн, төрүүчийн залуучууд дээр ч гэсэн ярьж ирсэн л та. Дуундаа нэг сайхан сэтгэл гаргана гэж. Тэн дээр нэг жоохон дутагдaltaа санагдлаа. Зүүнээс алдаагүй ер нь хөгжим юмнасаа зөрсөнгүү, үг нь бас зөрсөнгүү их сайхан дууллаа л та. Тэгээд гол нь нөгөө нэг сэтгэл энд одоо бас сайхан аав нар зөндөө ирсэн сууж байгаа шүү дээ. Энд чиний аав одоо би тэр удам судар болсон ухаан ур бүх сайхан зүйлээ одоо чамд зориулчихсан тэр сайхан аавыгаа бодоод тэр сайхан аавыгаа чи нүдэндээ хараад одоо ингээд гоё дуулж гин гэдэг бол одоо дуу дуулахын ганц утга учир нь тэндээ байна. Түүнээс зүгээр л үгээ хэлээл зүгээр хөгжмөө сонсоол зүгээр сайхан дээгүүр харж байгаа л тэнд ингэж харж байгаа дуулчих нэг гэдэг бол бас нэг жоохон учир дутагдaltaй. Энэ дээр бол жоохон анхаараарай гэж зөвлөх байна. За манай хэн мөнх хотхон тий. За баяр хүргэе. За ерөнхийдөө бол нэг тийм алдаа дутагдaltaй юм яг нь ерөнхийдөө гайгүй зүгээр сайхан тэгшхэн явчлаа. За манай ганц зүрэг шүүгчдийн хэлдгээр дээр дуундаа ороод дууныхаа тухай одоо аавын тухай дуулж одоо аавыгаа бодоо тий тэр дууныхаа үг агуулгыг бодоод бас сэтгэлээсээ нэг жоохон нэг юм гаргаад ячвал болохоор байна. Ер нь бол яг нь тэгшхэн айтайхан дуулчлаа. Тэгээ манай уурхайчин малчин залуу маань дажгүй сайхан дуулчлаа гэж бодож байна. Баярлалаа. За. Юу уурхад миний хөө ямар ажил хийдэг вэ? Уурхай зам тээвэр дээр ажилладаг. Харин чи жолооч машин барайл явдаг болтой дуулаад байх юм. Тийм үү? Том машин барь. Машин ундаг уу? Машин ундаг вэ? Тий. За. Айлын хэд хөөхт вэ? Бага. Тийм шинжтэй. Нилээ эрхэлж дуулаад байх юм. Надад бол гоё санагдлаа. Янзын гоё тембертэй юм байна. Нилээн одоо аав ээжийн маш их хайранд эрхэлж өссөн тийм өнгө чамаас гарч байна. Баяр хүргэе. Баярлалаа. За баярлалаа ингээд шүүгчд маань одоо зөвлөгөөгөө өглөө тийм ээ. Тэгээд одоо залуу хүн байна. Олон уралдаанд орно. Айгуул энэ чигээр явбал урлагийн хүнжиж болчих магадгүй тийм ээ. Амжилт хүсье. За. Сандрал бас нэлээ их байлаа. Тэгэл чадах ятгаараа л тоолол гараад ирлээ. Ямар ч гэсэн нэг алдаа гаргах нь бага л байлаа. Гэхдээ сандрал их байлаа. Яг гоо жоохон дуундаа жоохон орж сэтгэлээсээ дуулаарай. Тиймэрхүү юм жоохон дутагдаж байна гэсэн. Сая бол амар сандарлаа. Тэгээд ер нь бол аав гэхээс илүү баг дуугаа алдчихгүй юмсан гэдэг юм л хамгийн дөрөнд гарсан болохоор сандрал айгүй их байсан болоод тиймэрхүү байлаа. Өнөөдөр дэвжих өсөлтийн түүчээ Капитал банк. Энэхүү Монголын үндэсний малчин телевиз зохион явуулдаг малчид дуулж байна уралдаан бол одоо яг албан ёсны улсын чанартай уралдаан бол 4 дахь удаагаан яваад өнгөрсөн хавар. За тэгэнгүүт одоо манай энэхүү уралдаанд маань маш их ажилтнууд өгдөг болсон. Өнөөдрийн манай оролцогч нарын маань дээл хувцас үнэхээр одоо хэдийгээр малчин ч гэсэн одоо
урлагийн тайсны гой хувцсыг өмсөж ирж байгаа хүмүүс маш олноороо байгаад бол бид нар маш их баяртай байна. Дээр нь бүр ахс дүүсэрэн, эгч дүүсэрэн оролцож байгаа хүмүүс зөндөө байж байгаа. Үүнийг хэлж байгаагийн учир гэвэл эгч дүү хоёр, гэхдээ хоёр өөр сумаас, хоёр өөр сумд амьдардаг. Одоо ингээд дүүгийн тав хүнийхээ өмнө өрөх гэж байна. Маш гоёор хувцсаж ирсэн хүн байгаа. Та хүн бол хараад ерөөсөө өөр ирэхгүй дуунгалдана. Ер нь ийм хувцас өмсгөд тайзан дээр гарахад анх удаа юу өмнө өмсчихэв үү? Анх удаа л удаа өмсөд гарч байна. Анх удаа гэхэр чинь бүр тэмцээндээ уралдаандаа зориулж хийлгсэн гэсэн үг үү? Тийм би өвлийн авсан. Уралдаанд орохдоо өмснө гэж бодоод. Манай суманд эндээс үзэсгэлэн худалдаа очоод ойдолчтیں۔ Тэгээ худалдаж авсан юм би. Өөх ямар гоё юм бэ? Одоо нөгөө нэг дизайнерын ч юм уу хийсэн уралсан хүнийг нь мэдж байгаа юу? Яг манай аймгийн хүн бид. Манай суманд Тэмээний баяраар дандаа очдөг байхгүй тэрэгч. Оо за. Тий, уралсан тэрлэг хувцаар очдөг. Ингээд Өмгөв аймгийн хамбог сумаас оролцогч Бадан гэрлийн мөнх чимгийг урьж байна. Монгол ардын дуу цэнхэрлэн харагдах уул хэмээх дуулнаа. За мөнх чимгийг өрье. За баярлалаа. Мөнх чимэг маань дууга амжилттай дуулаад өндөрлөө ингээд шүүжгэн зэргийн сэтгэлийг сонсъё. За мөнх чимэгтэй баяр хүргье. Баярлалаа. Юуны өмнө одоо энэ Монгол төмний өв соёл болсон сайхан ардын дууга тэгээд энэ ардынхаа энэ уламжилт сайхан хувцсаараа гоё чимээд ингэж ирсэнд туйлыг талархаж байна. Ер нь одоо Монгол ардын дуу дуулахаар л нэг цаанаа нэг Монгол хүний одоо генд энэ цусанд нь байд юм шиг байгаа юм. Цаанаасаа нэг тийм сайхан сэтгэл уяраад л сэтгэл ингээд амгалан тайван аз жаргалыг мэдэрдэг юм сайхан байдаг. Тэгээд сайхан дууллаа. Баяр хүргэе. Баярлалаа. Үргэлж одоо энэ сайхан үр хүүхдүүдтэй, аж зээ нартаа ийм сайхан өв соёлоо одоо хэлж, сургаж, зааж, өмсүүлж, эдлүүлж, хэрэглүүлж, дуугаан сайхан ардын сайхан дуунуудаараа ингээд өвлүүлж яваарай гэж хүсэж байна. Баярлалаа дандаа. За баяр хүргэе. Дараа нь оролцох нь дүүн юм уу? Дараа нь оролцох нь их чинь. Цагтуугаас оролцож байгаа. За баярлалаа. Тэгээд сайхан энэ одоо уралдааныг хүндэтгээд сайхан хувцлаад за мөн энэ сайхан ардын дуугаараа бас оролцож байгаад баяр хүргэе. Тэгээд ерөнхийдөө манай энэ ардын дуу бол угаасаа л үг тэр аялгау үнэхээр уран тансаг ийм сайхан аялгаутай байдаг. Одоо хүн болгоны одоо ам дамжиж ирсэн ийм сайхан уран бүтээлүүд байдаг. Тэгээд өнөөдрийн энэ уралдаанд одоо манай анхны ардын дуугаар анх одоо оролцож явах шиг байна. Тэгээд баяр хүргэе сайхан дууллаа. Тэгээд цаашдынх нь одоо уралдаанд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За ингээд мөнх чимэгтэй амжилт хүсье. Дараа дараагийн уралдаанд амжилт хүсье. Үнэхээр сайхан дууллаа.
93 онд 8 дугаар анги төгсөөл тэгэл цаг зууд муухан тэгээд сургууль соёл явж чадаагүй тэгээд шууд малчин болцсон. Бусдаар бол би дундаа янз бүрийн хоббит төшт. Нөхөр маань ганцаараа мал төлөөд ганцаараа үлдсэн. Манай ээж одоо ихтэй өндөр настай хөгшин байгаа. Хоолойн зангирал хүлээгээд авахтай ээж минь. Тэгэхээр манай шүүгчнэрийн маань урд өрөөстэй байгаа Далан булаг гэд юм сайхан ус байж байгаа. Тэгэхээр Далан булаг компани маань бол ивент идэвчээр оролцож байна. Өмнө Говь аймагт доктортой үйл ажиллагаагаа явуулж байгаа хүнсний үйлдвэр өнөд өвлөх орлогын компани Далан задгаа булгийнхаа усаар ард олноо ундаадаг Далан булаг усаар одоо ивент итгэж энэхүү уралдаан тэмцээнд шоу нэвтрүүлэгт минь оролцож байна. Ингээд Далан булаг компанийнхандаа энэхүү уралдаанд оролцогч нар, дэмжигч нар, үзэгч түмнийхээ өмнөөс баярсан талархсан илэрхийлж ажлын амжилтыг хүсье. Газрын гүнээс хөгжлийг олборлсон 20 жил South Gobi Sense. Ингээд Өмнө Говь аймгийн Хөрмөн сумаас оролцогч Монгол баярын бад цэцэг төвшин баяртай яваараа дугаанд дуулах гэж байна. Таныг тайснаа урьж байна.
За баярлалаа. Тэгээд сая бас нэг энэ микрофоны эхо жоохон нэмэгдээд жоохон сандарсан уу яасан. Нэг бол яг дуулсан дуучин урдаас хараад байхаар эвгүй байсан нь яасан бэ? Ямар байсан? Мэдгүй нэг амар сандралтай л хэлээ. За би Эрдэнэ тунгалаг шүүгчээс Монгол Улсын Сэдвийн тэргүүн ажилтны Эрдэнэ тунгалаг шүүгчээс бас ихтэй нэг сэтгэлдээ хэлсэн зүгээр болов уу гэж бодлоо л доо. За баярлалаа. Бас тийм сонин яг л чам одоо чиний сандарч байгаа шиг над ч гэсэн бат тийм сонин гоё мэдрэмж одоо төрж байна. Ягаад тэгэхээр өөрийнхөө дууссан дууг яг ингээд нэг оролцогч маань өөдөөс хараад дуулахаар бас сонин л мэдрэмж, гоё л мэдрэмж байдаг юм байна. Баяр хүргэе. Баярлалаа. Дөнгөж хэдэн хүүхэдтэй вэ? 3 хүүхэдтэй. Баг нь хэдтэй вэ? 6 настай. 6 настай. Энэ ч бас нэг тийм амархан дуу биш л дээ. Диапазон том одоо томтой дээд өнгөнүүд нь шилжилж ихтэй тийм дуу байхгүй. Тэгэхээр зориглож одоо барьж авч дуулсан баярлаа. Баяр хүргэе. За баярлалаа. За Бацаагийн шүүгчийн сэтгэл. За баяр хүргэе. За мэдээж Эрдэнэ тунгалагын дуунуудыг дуулна гэдэг бол бас чанга штэ ер нь бол. Би өөрөө олон жил хамт дууллаа. Чирэгдчихэж явсан баг, чирчж явсан баг. Тэгээ мэд айгүй өөрхөн ингээд явж ирсэн сүүлийн 3 дугаар адаг дээр алдаад гинт нэр шүүгчийнхээ дуг дуулж байгаа штэ гэж бодсон уу яасан. Жаахан сандраад. Хоёр хүн маань хол байдаг байхгүй. Тэгээ ер нь караокед ороод дуулсан ч энэ дуу дуулахаар ер нь уйлчаад идэв. За. Гэтэ энэ дунд амар дууштай. Тэгээд яалтчгүйсээ хоолой зангираад. Харин нэг жаахан тэгсэн. Зөөр гэхдээ дажгүй саахан дууллаа баяр хүргэе. За. За тэгээд бас эн чинь нэг уралдаанд орж байгаа шүү дээ тий. Тэгээ түрүү Эрдэнэ тунгалаг шүүгч өмнөх дугаард хэлжсэн шүү дээ ингээд хоолооноос гадна ухаан байдаг юм а толгоогоор дуулдаг юм а гэсэн тий. Тэгэхээр энийг бас нөгөө би тэгж боддог шүү ингээ бодоо сэтгэл хөдлөждөг шүү гэдгээ дараа дуулна гэдэг чинь бас нэг шүүгчдээс оноо хүнлэгээ бол таарах гэдэг шүү дээ тийм ээ. За тэгээд дараагийн шатанд дөрөв тэнцэх юм бол дараагийнхан дуун дээр маш сайн одоо бэлдээд бас энэ нэг сэтгэл хөдлөлөө дарах талын юм бодоо тийм ээ. Ирнэ байгаа тийм ээ. За амжилт хүсье. Баярлалаа. Юу сэтгэл хөдлөлөө дарна гэж хин баццэг те. Ер нь бол ингэдэг байхгүй юу? Дуу дуулахад зүрх халуун тарих хүүтэн байх хэрэгтэй байхгүй юу? Хоёулаа халж болохгүй, эсвэл хоёулаа хүүтэн байж болохгүй байхгүй юу? Энэ хоёр дандаа харьцаж явах хэрэгтэй. Энэ зүрх халуун, толгой хүүтэн байх хэрэгтэй байхгүй юу? Контролдно л гэсэн үг. Тэгээд сэтгэлээ ухаанаараа захирна гэсэн үг үү? Би яг ойлгоцсон биз дээ. Хоёр хүүхэд маань нөгөө хол удаан байсан болохоор хоёр хүүхдээ санаад тэгээ яг нөгөө дуулж явах хэвчээ хоёр хүүхдээ бодоод тэгээ уйлчлаа. Ер нь караокед ороод дуулсан ч энэ дуу дуулсан ч ер нь дандаа уйлдаг байхгүй юу. Өмнө говьхон ер нь бол авьяаслаг шүү, чадварлаг шүү гэдгийг мөн хүүхдүүдтэй ээж нь ийм авьяаслаг шүү гэдгийг тэгээд мөн өөрийнхөө уур чадварыг бүгдийг нь харуулмаар байна. Ерөнхий ивент тэтгэгч өсөлттэй өмнө говь хөтөлбөр хэрэгжүүлж байгаа Өмнө говь аймгийн засаг дардын тамгын газар. Бүсгүйчүүд нэлээд олон өгсөрсөн. За одоо нэгэн залууг дуулах гэж бас Монгол ардын дуугаар та бүхнийг уяран төрөн ганц зөвсөгч маань хэлж байсан. Одоо нэг л гоё тийм сэтгэл амгалан тайван болоо явждаг гэж. Ер нь одоо шүүгч таныг алхир шүүх бол ер нь хүмүүсийг харж байхад алхир шүүхээр байна. Юу гэж бодож байна? Мэдээж шүүгчтэй зөв үнээрээ шүлгүүд. Тэгээд яг дуулдагаараа л. Аль болохоор тэмцээнд орж байгаа ч бас нэг яхан дээгүүрх орчих гэж бодсон шүү дээ. Яхан нэг бас нэг хэдэн жил дуулсан юмсаар нэг ардын тэргүүн авсан юу авсан сая. За. Өнгөрөх жил. Найранд нэлээд сайн дуулна. Найранд одоо нэсгээд дуулдаг л болоод байгаа шүү. Тий. Гоцоо нөгөө өвлөө урлагч гэдэг шиг нэг ардын доонуудыг л олцоогоо бас залуучуудаа танилцуулъя гээл сургая гээл. Тэг ардын дугал болсон. Миний аав их сайхан дуулдаг байсан. Тэг ааваас минь ардын дуу сурсан. Тэнийг л одоо л хүүхдүүд мөгтүүд одоо сургах гээл. Үзэж байна. Монголын мандас овоосоос оролцогч Шархуугийн зоригтойгоо орж байна. Монгол ардын дуу сүнжид юм аа. Таныг урьж байна.
За сайхан дуулаад дуугаа сайхан өндөрлүүллээ. За шүүгч ганцэргээс сэтгэлийг сонсъё. За үнэхээр одоо Монгол ардын маш сайхан дуу сонгож дуулсан байна. Энэ дуу бол ардын дуу дуулаачдын уралдаан болгон дээр бүр нэр заагдаж одоо ялангуяа театруудыг бол одоо ганц шалгадаг ийм өндөр диффцонтой маш их амьсгаа шаардсан ийм өвөрмөц дуул та. Тэгэд ийм дуу сонгож дуулсанд бол бас их баярлж байна. Амжилт хүсье. Энэ ардын дуу гэдэг бол тэр чигтээ өвгөнч тэр, аянч тэр ерөөсө үргэлжийн тийм сургаал үг сургаал байдаг. Тэгэхээр энэ дуугаан сайхан дэлгэрүүлж энэ өв соёлоо олон жил дуулж байгаа байх юм тийм ээ. Тэгж байгаа. Тийм байна. Ер нь тийм шинжтэй байна. Одоо манай хөдөө чинь би бас одоо хөдөө энэ сумд ер нь их
30 нас гартлаа сумд амьдарсан хүн л дээ. Тэгээд одоо яг л одоо нэг манай нэг ах нар байт юм да, нэг хаач ирээд дуулсан яг л тэгээд нэг сумд олон жил ингээд найран дээр ингээд дуулаад байхаар хүний нэг хоолойны өнгө хүртэл яг нэг ингээд суучдаг юм. Яг ингээд дээшээч нэг айхтар биш, доошооч бас нэг айхтар биш, яг ингээд нэг иймэрхүү суутсан бүр тогтцсон ингээд байж идэг. Яг тэр өнгө сая дуулалт яг харагдлаа л да. Тэгээд амжилт хүсье, баярлалаа. Баярлалаа. За шүүгч утсайхан. Сэтгэлийг сонсъё. За, Сүнжидмаа гэдэг дуу бол үнэхээр гоё дуу. Маш гоё дуу энэ дуу бол ардын дуу. Тэгээд жоохон сандралтай байсан уу? Эсвэл амьсгаа хүрхгүй байгаад байна уу? Тэр дуунуудынхаа нөгөө төгсгөлийг ерөөсөг барилтыг гүйцэд барихгүй хайчаад яваад байгаа. Жоохон сандрал байгаад тах шүү байна гэж би анзаарлаа. Эсвэл амьсгаа хүрхгүй байсан уу? Амьсгаа хүрхгүй л дээ энэ айгүй томч дуу, гоёч дуу тэгээд яг өөрийнхөө та бол өөрийнхөө одоо хэмжээ, өөрийнхөө тембрээр бас аштайгаан дуулчлаа гэж бодож байна. За надад бол та юу яасан юм санагдаад байна. Нөгөө хитрхи ингээд юмд эрдээд бардчихаар нэг алддаг тал байдаг шүү дээ. Тэгээд энэ панограм нь бол өстой гайхалтай сайхан морин өрийн чуулгын бичлэг ба шүү дээ, тий? Янз юм байна. Тэгээд надад бол та жоохон бэлтгэл дутуу хийгээд тэгээд жоохон хагас тон жоохон дэвшлүүлсэн бол яг таны өөрийн темберт яг таарах байсан болов уу гэж би бодсон суулаа. Тэгээд ер нь жоохон хит их өөртөө бардчуул гэж бодож чинь. Тэгээд контрол алдагчиж байгаа байхгүй. За би зөрөгтөөс нэг асууя. Энэ хүмүүс ингэж тэгсэн болоо ингэсэн болоо манай шүүгч манд өөрөөсөө яг сандарсан уу бардсан уу? Гинэ Сүнжидмааг баруун солгоогүй юм чи гэсэн байж магадгүй те. Ер нь аль нь вэ? Сандарна. Тий. Янз сандаргоо. За баярлалаа. Залуучууд их олж байна. Сайханч дуулахын гоё нийтийн доомог бол гоё дуулж шít. Дараагийн шатанд тэнцэх юм бол мөн бас нэг ардын дугаар л оролцсон юм байна. Тэгээд одоо энэ шоу зохиож байгаа чинь жинхэнэ авис тодыг тодруулж гаргаж ирж байна. Бусдаар одоо ингээ найр наадам юм дээр очих чинь гоёг дуулдаг бас зөндөө байдаг шүү дээ. Тий. Элч дулааныг 100-аас 100-д 5 толгой хувьцаат компани. Энэ дугаарыг маань хоёр дуулсан, эгчтэй хоёр маань оролцож байгаа гэдэг айгүй гоё хувцастай нэгэн бүсгүй гарч дуулсан. Одоо эгчийг нь өрөх гэж байна. Өмнө говьт мал маллахад ер нь ямар санагддгүү? Яг малчид дуулж байна гэдэг уралдаан манаас малчдыг бас оролцуулаад байгаа шүү дээ. Тий, говьд мал мална гэдэг чинь бол сайхан шүү дээ. Сайхан говийн цэлгэр, уудам харахтаа ч бас нэг сэтгэл сайхан, тэнүү сайхан байдаг. А энэ манай говьд энэ малчид дуулж байна уралдаан анхны тэмцээн зохиож байгаа. Одоо малчид бид нарын хувьд бол хамгийн давуу тал. Тийм ч учраас одоо аврын энэ нүүрийн ажил мал төлөж байгаа энэ үсээр бас өөрийнхөө сонирхлын дагуу бас нэг дуулдаг учраас энд бас энэ ойрхон болсон тэмцээнд оролцоод үзье гэсэн сэтгэлээр ийсэн л байна. Ингээд манай энэхүү өмнө говьчууд дуулж байна уралдааны маань оролцогч Өмгөө аймгийн цогтвоо сумаас оролцогч Бадам гэрлийн мөнх цэцэг та бүхэндээ хамдын үгүй хангал зэрдуг та бүхэндээ зориулж байна. Огтон авцгаана уу. Amor hoy di mucho sa
баярлалаа. Яа ямар уу? Нөгөө шүүгч нар чи шүүх гэж ирсэн шүү дээ. Шүүгч нар алгадаж шүү дээ. Ер нь ямар дуулчлаа гэж бодов? Жохон сандарлаа. Хоолой жоохоо эвгүй баг. Хоолой нэвгүй бахт ийм дуулж байгаа юм уу? Хүүхс хоолой нэвтэй байвал бүр янзын дуулах нэ. За шүүгчдээс сэтгэлийг сонсъё. За. Баяр хүргэе. Тэгэд энэ хангал зайрд гэдэг дуу чинь бол бас хэр баргийн хүн зүгээр шүүрч аваад дуулчих дуу биш. Маш их тийм хөдөлгөөн, ур, хийц өндөртэй ихтэй тийм дуу байхгүй юу. Тэгэд энэ дуун дээр бол сонгож авч нэгдүгээр дуулсан, хоёрдугаарт одоо ганц нэг өнгө алдах магалдах юм бол байна л да энэ чинь мэрэгжлийн дуучин биш учраас. Тэгтэл одоо маш сайхан дууллаа гэж би бодож байна. Танай хүүхдүүдээс одоо дуулж гин үү? Хүүхдүүдээс дуулдаг хүн байхгүй. Яагаад тэгдэ дуулдаг хүн байна ч? Хамгийн баг хүн маань суйсын төгсөөд одоо цэргийн ангид хөгжмийн салаанд байдгийг. За хөгжимч болоод явуулсан юм. Хүн бол байхгүй. Одоо ийм л одоо ингээ байгалаасаа цаанаасаа төрсөн ийм мэдрэмж, хоолойны өнгө тембэр энэ чинь л одоо дуучин хүнд хамгийн нэгдүгээрт хэрэгтэй юм байгаа. Энэ нэг л одоо өвлүүлэх хэрэгтэй юм байгаа юм да энэ. Монгол хоолой бол одоо төрнө гэдэг бол бас их ховор юм байгаа шүү дээ. Танай хүүхдүүдээс дуулах л өстой одоо. За баяр хүргэе. За баярлалаа. За баяр хүргэе танд. Яг одоо энэ бид нар ч юм болохоор сургуульд сураад ингээд нэг юм вокал гэдэг нэг юм тавиулцдаг байхгүй. Тэгэхээр одоо яг ганцраг ардын жүжигчний хэлж байгаа шиг унган төрмөл хоолоогоороо яг ингэж гоё дуулж байгаа надад бол бахархалтай сайхан байна. Ягаад гэвэл энэ чинь эвдрээгүй байна гэсэн үг байхгүй юу. Тэгээ угаасаа энэ Нансалмаагач нь бас яг тань шиг ийм төрмөл байглаараа яг ийм төрмөл хоолойтой хүн байсан шүү дээ. Тэгээд яг тэр дуучны одоо яг тэр дуулж амьдруулсан өнгө төрхөөр өнөөдөр бас бидэнд дахин тэр дуучныг санагдуулсан бас баярлалаа гэж танд уламжлая. Баярлалаа. Тэр дээд өнгийг тэр дээш нь нармааныхаа арлуу гэж байгаа. Энэ бол нэрээ ерөөсөө одоо сүүлийн үеийн энэ дуу дуулсан дуучид дотор ерөөсөө байхгүй шүү. Энэ бол одоо яг энэ дууны ганцхан гол гоё юм эндээ. Тэгээд энэ байгалийнхаа яг төрмөл хоолоогоор ингэж энэний дээд нармааны арлуу ингэж аавна гэдэг бол энэ үнэхээр гайхалтай. Энэ дахиад нэг тоон дээшлэх юм бол асуудалгүй явчих юм байна. Дээшээ бол нэг зовоод байхгүй хоолой. Наа чи фонограмын дээшлүүлж болдог юм байгаа мó? Дээшлүүлээд нэг үзэх үү? Яг гэхдээ одоо нөгөө жоохон юу ятсан юм шиг түрүү нөгөө ярихдаа жоохон хоолой жоохон асуудалтай байна. Тэгээ манайхан ч бас ингээд бэлдэгтэй бас нөгөө бөхөөрөл бэлтгэл цөмөрчих гээд идэг те. Гитг бэлдээд жоохон цөмөрцөн байж магадгүй юм шиг байна те. Тэгээ шүүгч манай сайхан магтлаа. Тэгээд өөнөөс хойш ингээд хүн амтын хангал зэр дуулж гоё юм байгаа л тэгэл Нансалмаагаа шүү. Нансалмаагаа таар юугаар адилхан байг бол Нансалмаагаа тэр хоолоогоороо адилхан гэлч юм биш тийм үү те. Тэгээ хийж болох юм биш баг. Бараг л тийм юм шиг. Тийм. Ийм гоё өөртөө итгэлтэй байх хэрэгтэй байхгүй юу? За бүгдээ баяр хүргэе. За баярлалаа. За дараагийнхаа одоо шатанд хэлцүүл ингээд сайн бэлдээ цөмөрхгүй шиг ороод ирээрээ. Манай хач бас намайг баг байхад адуу малалдаг байсан. Манай хадам талынхан бас бүгдээрээ адууч хүмүүс адуу малалдаг. Тийм учраас бас моринд их сонирхолтой. Өөрөө хурдны морин ундаг байсан, моринд сонирхолтой. Тийм учраас морины тухай дуулыг бас их сонирхдаг. Өөрөө бас нэг хобби гэх юм уу. Бас миний хоолойд ч бас тохироод байх шиг санагдтыг. Тэгээд морины тухай дуулах их сонирхолтой. Манай ээж залуудаа сайхан дуулдаг байсан юм. За тэгээд хамтран оролцож байгаа бүх сумдаас ирсэн адилхан малчин хүмүүс бүгдээрээ сайхан оролцоорой. Одоо өөрийнхөө ямар ч гэсэн үзүүлэн чадна гэсэн бүхнээ чадаад үзүүлээрэй л гэж хэлье да. За үнэхээр сайхан байна. Ингээд нэг үнэхээр нэг Монгол хоолойг сая ардын жүжигчин ганц зэрэг маань хэллээ. Үнэхээр одоо ямар нэг юм мэрэгжлийн багш нар тавиагүй яг юм өөрийнхөө хоолой гэдэг нь хүний яг зүрх рүү дуулдаг юм гайхамшигтай байдаг юм аа. Газрын гүнээс хөгжлийг олборлсон 20 жил South Gobi Sense. За өмнө говийнхан гэл тэгэхээр нэг дандаа дээлт хүмүүс ороод ирэх юм болоо гэсэн чи гоё джентлмен ороод ирлээ. Аль сумаас оролцож байна? За өмнө говийн ноён сумаас оролцож байна. За би энэ өнөөдөр дуунда зориулаад бас энэ костюм бичанкаар бас өмсөж оролцож байна. Тэгээд бас Монгол Улсын гавьяа жүжигчин Бацаа хаан дууснаар холны хүртэл болсон ээжтэгэн байх жаргалтай юмэг сайхан дуугаар оролцож байна.
Үе нэг зүйлийг анзаарлаа. Нутгийн одоо гавьяат шүүгчээр оролцсон гэхээр та хэд айгүй бодлоготой. Заавал гавьяатын доосон доонуудыг сонгоод байна уу? Тэгж анзаарв уу? За яг би бас нутаг усныхаа ганц гавьяатахыгаа бас өнөөдөр бас энэ сайхан дуугаар оролцож байгаа бас би өөртөө бас их баяртай байгаа дотроо. Тэгээ бас энэ сайхан дууг нь бас энэ сайхан тайзан дээр бас нэг дуулъя гэж бодоол өөрийгөө бас сорж үзье гэж бодоол оролцож байна. Тий. Манай залуучуудын төлөөлөл бас гоё орж ирж байгаа. Өнөөдрийн маань уралдаанд ингээд та бүхэндээ зориулж Өмнөг аймгийн ноён сумаас оролцогч Батэрдний инх шаргал маань та бүхэндээ зориулаад Батэрдний үг, дэс цэвгийн хөгжим, ээжтэйгэн байх жаргалтай гэмэг сайхан дууг зориулж байна. Ингээд инх шаргалыг өрж байна. Адагдаш ухтаа авцгаас юмороо амжилт хүсье.
Баярлалаа. Ямар гоё тийм нүүрний байсалтанда тийм би энэ сууж байгаа ээжүүдийг баярсан байх гэж бодсон. Нэг айгүй тийм өхөөрдмөр юм шиг хөөрхөн дуулсан. Бүр ингээд нэг би хажуугаас харахад баярлаад байгаа юм чи энэ сууж исэн ээжийн нар бүр их баярлсан байхаа. За шүүгчдийн сэтгэлдлийг сонсъё. За. Ер нь яг л нэг стал ээжийг бодогдуулж ээждээ очиж байгаа юм шиг сэтгэл төрүүлэхээр сайхан дууллаа шүү. Үнэхээр сайхан дууллаа. Өнөөс дуулалтан дээр нэг жоохон тийм өнгө алдах барих жоохон одоо цэвэрлэх шаардлагатай юмнууд бол байна л да. Тэгтээ гоё тийм сэтгэл нэг яалтчгүй нэг ээжийг бодогдуулсан, ээж дээр очих тийм сэтгэлийг төрүүлсэн. Ийм нөгөө жинхэнэ нөгөө сэтгэл зүрхнээс хүнд хүргэж ингэж чадлаа гэж би харж байна. Баяр хүргэе. За баярлалаа. За түрүү нөгөө манай Эрдэнэ Монголыг Түшин баяртай яваараа гэдэг дууг сонссон чинь юм үлээ. Тэг гоё мэдрэмж гэдэг шиг тийм одоо ингээд миний дууг дуулахаар бас алдчих вэ дээ. Яа энэ тэнд ингэчих вэ тэгчих вэ гэдэг нэг тийм бас дотроо тийм бодол төрдөйм байна. Ямар ч гэсэн тэгээд цэвэрхэн айтайхан дуулчлаа. Одоо манай энэ оролцож байгаа оролцогчид бүгдээрээ л манай энэ нийтийн дууны урлаг маань олон одоо сэдвээс бүрдсэн хайр, ээж, аав, уул, ус, нутаг ус те олон сэдвээс бүрдсэн байдаг учраас ээжийн тухай дуу бол мэдээж олон дуулагдах байх гэж бодож байна. Тэгээд амжилт хүсье. За баярлалаа. Сумын миний ямар мэрэгжилтэй вэ? Би юу л ер нь банкны эдийн засаг шинжилгээтэй юм байна. Чи ястаа ямар гоё тийм дотортой, ямар гоё хөгжмөлөг дуулж байна. Мэргэжлийн одоо дуучнаас дутхааргүй дуулж тэр холбооснуудыг янзын гоё авч штэ. Шилжилтүүдийг. Тэгээ ямар гоё дотортой юм бэ? Микрофоноо ингээ хараа. Ингэж байгаа болгох. Нэг зүүн талтай аваад баруун гараа ажиллуулж байгаа. Баруун талтай аваад зүүн гараа ажиллуулж байгаа. Тэгээд яг хажуунаас та харах биш бүр ингэ би хүртэл бас ээж хүн миний хүү хизээ том болчиход надад ингэж дуулж өгөх болдоо гэсэн шиг уярдсан ингээ бүр чамааг хараад хүүгээ чамтай адилхан зүүрлэж бодлоо шүү дээ. Баяр хүргэе. За баярлалаа. Баярлалаа. Тэгээд манай инх шаргал маань гэхдээ бас нэг юм тооцоотой юм биш үү те банкны гээд тэнгууд ингээ бат сайхан шүүгчийн дууг доолчвол ер нь авокок авчихлаа гэж бодсон нөгөө юу? Үгүй ээ. Энэ дуунд би өөрөө их дуртай. Тэгээд сонсож явах дуртай. Мэдээж одоо Бацаахан гавьяат маань өмнө говийн дуучин тэгээд Бацаахан гавьяатын дууг л мэдээж өмнө говийн дуучууд бол илүү одоо анхаарал төвлөрж илүү сонирхол сонсдог байх. Тийм учраас одоо авсан байж таарах гэдэг. Тэ бас гавьяатынхаа сайхан дууг бас дуулж үзье гэж бодоол бас. За баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. Үнэхээр сайхан байлаа. Им манай баагийнхаас илүү дотортой дуулж штэ хинэ ингэ чаргалаа. Баагийнх чи ингэ надтай дуулахаараа над руу огт харддаг байхгүй юу? Дандаа давж харддаг заяа. Яг жахт 20 см өндөр юм чи. За Эрдэнэ Монголыг манаас энэ дээр жоохон гомдохтой л явдаг юм байна. Тийм үү Бацаахан гавьяат юу гэж бодож байна? Чи бол харж л гоё сэтгэлээрээ дуулдаг үстэй. Сонсогдохгүй наа микрофон. Хамт дуулахаараа ерөөс над руу харддаг байхгүй. Тэгээ би ямар сайнда ахаа 3 минут жүжиглчээж гуйд нь шүү дээ. Хараал дуулдаг шүү дээ. Хараал дуулдаг шүү дээ. Одоо нөгөө сүүл рүүгээ Эрдэнэ Монголыг үтэл Бацаахан гавьяат руугаа дайрцсан. Бацаахан гавьяатанд бүр оролцогч шиг болсон. Хараал дуулдаг штэ гэсэн. За энэ бол наргаа байлаа. Маш сайхан мэдрэмж авлаа. Тэгээд энэ юу аймгийнхаа сайхан театрын тайзан дээр ер нь гарч үзээгүй. Анхудаа гарч үзэж байгаа. Тэгээд маш сайхан мэдрэмж авлаа. Ер нь тэгээд цаашдаа болж игэл бас өөрийнхөө дотор нь байгаа нэг жоохон авьяасыг бас хөгжүүлээд бас нутгийнхаа энэ сайхан тайзан дээр бас нэг дахин бас нэг шатуул нэг баяр ёслолын үеэр нэг ганц нэг эдүүнийга цэнхрάτгийг бас ард түмэндээ өргөчихээс гэж бодож байна. Миний бас өчүүхэн дотрын бодол тийм л байна. Өнөд дэвжих өсөлтийн түүчээ Капитрон банк.
эгч дүүнэр зөндөө оролцож байгаа гэж та бүхэн санаж байгаа бол эхний дугаарт Бурмаа гэж хамгийн их одоо түрүүнд Сэлэнбүр дугаар одоо салхийг гаргасан тийм ээ. Мандатагартага нарны наагур маннаж үгүй томботагавэ. Тэгвэл одоо Бурмаа эгчийн маань эгч нь та бүхэндээ зориулах гэж байна. Мөн хуучир хөгжмөөр 50 жаргал, баян хуур хөгжмөөр жамин хорлоноор хамсарч одоо 70 задгал сумаасаа оролцож байгаа Оргомолын Бормолзаа эгч маань хүрэлцэн ирсэн байна. Ингээ танийгаа урьж байна. Ардын жүжигчин, гавьяат. За, үзэсгэлэнтэй сайхан бүсгүй Эрдэнэ тонголог гэдэг. Одоо 3 дуучин шүүнштэй мэрэгжлийн хүмүүсээр шүүлэх нь сайхан олсоод шүүх гэж байгаа. Энэ бүгдийн одоо телевизээр харсаргаад таньдаг болцоо ерөөсөн тэгээд сайхан дуулна гэж яана энэ сууч ёстой. Өстой гоё дуулдаг болсоод байгаа юм. Тэгээ би бас нэг жоохон 10-аад шүлэгтэй. Ваа за. Тэгээд яагаад чи одоо юу яаж байгаа? Дууганд болохгүйс ингээ хүн намайг тэгдэг байхгүй. Үгүй энэ хоолой чин гархан байчвал биш үлгүй. Бас зээл хэрэглээд шүү дээ. Ямар ч гэсэн урлагаас явахгүй гэх. Тэгэж боддог л да. Ер нь л би бас дуртай ерөөсөн дуу шүү. Бараг өнөөдрийн хамгийн ахмад оролцогч баг шүү. Энэ уралдааны. За танийгаа урьж байна. За хоёр хөгжимчний өмнө давхар урьж байна. За амжилт хүсье танд. 땡기리 오다 함다야 다사 데르베데 사로다 데르테가 한다 해제 주위 세대가 도대 아마한 담마가 돼 해리게 아들제비티기 서열에 아무래간기 세대가네 알루스타지티기 납천 담마가 대해리게 매나지비티기 서열에 남해가 세대가네 나선다 За баярлалаа. Шүүгчдийнхаа сэтгэлдлийг сонсъё. За Бормолзаа эгч маань одоо маш сайхан дууллаа. Манай алдартай хөгжмийн зөвхөн орсон жууган ийм нэгэн сэтгэл гэж энэ бол одоо үнэхээр сайхан ардын дуу шиг болсон гайхалтай сайхан дуул да. Тэгээд та одоо хэдэн настай вэ? 72 тай. Одоо энэ насанд одоо ингэж сайхан дуулна гэдэг олон жил сум орон нутгийнхаа одоо уран сайхныг одоо авч явсан ийм сайхан хүн байгаа.
Тийм баха, тийм ээ? Тийм, тэгээд одоо эгч дүүсээрээ 84 оноос хойш болсон. одоо 84 хүрж байгаа юм уу? 84 оноос. 80. За. Харин тийм байх. Үнэхээр одоо нэг яг л одоо сум орон нутгийнхаа бүхэл уран сайхан нэг одоо ингэж авч явдаг удмаараа эгч дүүсээрээ ийм авьяастай ийм сайхан улсууд байдаг л да. Тэрний нэг л одоо яахын аргагүй та бол харагдаж байна. Тэгээд танд урт удаанаас эрүүл энхийг хүсье. Маш сайхан дууллаа. Баяр хүргэе. Та бүгд эрүүл энхийг хүсье. Урт удаанаас л сайн сайхан явах болтугай гэж өрөөё. За, эрүүл утаар шиг. Яг л байглаараа төрмөл ийм сайхан гоё өнгөтэй юм байна. Ямар ч гоё хувцалсан. Төрөөнөөс хойш маш туршлагатай хойно халуун савта халуун цаа ууж илв шүү дээ. Тэр Баярлалаа. Тий, орлон жил уралгаар явцсан хүн чинь. Тэгээд одоо ах эгч хоёр бас тусгаалan бас баяр хүргэмээр байна. Ямар гоё найзаагаа ингээд дэмжиж хоёулаа ингээд хүрээд ирж ингээд чинь бас л хүний том сэтгэл шүү дээ. Урт наслаараа удаан жаргаараа амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. Тэгээ түрүүн бас олон жил дуулсан гэдэг хүмүүсээс бас манай орцгоноос сүүжд маань асууж ирсэн шүү дээ. За өөр хүүхдүүдээс нь ингээд та бүхний маань авьяасыг уламжилсан хүүхдүүд байгаа юу? Байгаагаас 1 2 бий. Тэдүүсийгээ дасгалжуулж гинөө, зөвлөгөө өгч гинөө. Өөрөөсөө дуулдаг шүү дээ ерөөсөн. За баярлалаа. Тэгээд одоо бурмаа эгч маань таны маань ингээд энэ сайхан авьяасыг өвлөн аваад бүр мэрэгжлийн төвшөнтэй сум орныхоо нэрийг, нутаг орныхоо нэрийг, аймгийнхаа нэрийг, улсынхаа нэрийг гаргах олон сайхан дууч төрөх болтугай гэж өрөөё. За баярлалаа. Баяртай. За баярлалаа тандаа. Энэ сайхан авьяасыг одоо хөдөө ингээд өөрсчгээ ингээд байлгаад байж болохгүй шүү. Хүүхдүүдээ сайхан мэрэгшүүлээрэ. Улам сайхан хөгжүүлээрэ. За баярлалаа. За ингээ борлуулагч маань одоо бүр үүрэг аваад орлоо. Дуулаад нэг 30 40 дуу мэдхий. Тэгээд одоо зарим нь үгийг жоохон мартаад тэгээ хүн дуулаад ирэхээ санаанд ороод тэгээд дуулаад байд. Энд чинь ерөөсөө цаасандаар бичиж цээжилж байгаагүй. Ерөөсөө нэг л мэдгэд цээжинд ороод ирсэн байдаг байсан. Та өгөөд ийм сайхан юм явуулж одоо ингэ зохион байгуулж бичлэг хийж ингэж алдаршуулж байна гэдэг чинь та өгдөөстэй би янз их баярлж байгаа. Ингээд одоо малчид дуулж нуралдааныг би үздэг л дээ. Тэгэл гүйр нэг очоод нэг орж их арга ийн гэж бодсон чи арай хөөрөөд ирлээ. Тэгээ би баярлаад байгаа. Та өгдөө маш их баярлж байгаа. Элч дулааныг 100-аас 100-д 5 толгой хувьцаат компани. Одоо бид бүхний сэтгэл хөдлөгсөн, догдолсон торгон мөч ийхүү ирээд байна. Одоо 1-р шатнаас 2-р шатанд тэнцсэн оролцогчдыг тодруулах ёслол эхлэх гэж байна. Ингээд би эхний 14 буюу 1-2-р дүйцэд гарч дуулсан эрхэм малчид, эрхэм оролцогчдыг би урьж байна. Ингээд та бүхэн маань нэрээ анхааралтай сонсож байгаарай. Хамгийн ихэнд би бүх оролцогчдоо тайзнаа урьж гаргана, дараад нь тэнцсэн хүмүүсийн урагш нь гаргана. Ингээд хамгийн түрүүнд Баяндалаа сумаас оролцогч ургамлын бурмаа таныг урьж байна. Мөн хамгийн ихний дүүцэд оролцсон Булган сумаас оролцогч Гандохтын Баяр Жавхлан таныг урьж байна. За мөн Хүрмэн сумаас оролцогч Галсангийн Оюума таныг урьж байна. За мөн Хамбогд сумаас оролцогч Бадамдоржийн Наранбаяр таныг урьж байна. За мөн Сэврэ сумаас оролцогч Саран цэцгийн Будж Аргал таныг урьж байна. За мөн Мандаловоо сумаас оролцогч Мөнхөөгийн Батчулуун таныг урьж байна. За мөн Хан Хонгор сумаас оролцогч Гимагийн Мөнх Насан таныг урьж байна. За мөн Баяндалаа сумаас оролцогч Бэлэгтийн Мөнх Отгон таныг тайзнаа урьж байна. За мөн Хамбогд сумаас оролцогч Бадам гэрлийн Мөнх Чимэг таныг урьж байна. Хүрмэн сумаас оролцогч Монгол баярын Бат цэцэг таныг урьж байна. Мандаловоо сумаас оролцогч Шархүүгийн Зоригт таныг урьж байна. Цогтовоо сумаас оролцогч Бадам гэрлийн Мөнх цэцэг таныг урьж байна. Ноён сумаас оролцогч Бат Эрдэнийн Энх Жаргал таныг урьж байна. Мөн Далан задгад сумаас оролцогч Ургамлын Бормолцаан таныг урьж байна. За ингээд эдгээр 14 оролцогчдоос 2-р шатанд хэн тэнцсэнийг шүүгчийн шийдвэр хэрхэн гарсныг та бүхэндээ танилцуулъя.
шүүгчид маань өөрсдийнхөө оноог тавиад энэхүү зохион байгуулагчид маань онооны дараалал эдгээр 14 хүнээс хэдэн тэнцэж хэдэн нэгдүгээр шатнаас хасагдсныг одоо тодруулна. Гэхдээ би хамгийн түрүүнд хэлэхэд нэгдүгээр шатндаа тэнцэхгүй байж болно. Энд сэтгэлээр унах зүйлгүй. Яагаад гэвэл нутаг орноо, сум орноо Монголынхон үндэсний малчин телевизээр Монголынхон бүх 21 аймаг 330 гаруй сумдад өөрийнхөө дуу хоолой хүргэж сум орноо сурталчилж байгаа учраас үүн дээр бол санаагаар унах зүйлгүй. Ингээд би эндээс шалгарсан оролцогчдыг одоо та бүхнийхөө өмнө зарлан хэлнэ. Эдгээр оролцсон хүмүүс урагшаага нэг алхана. Урагшаага нэг алхаж байгаа хүмүүс бол энэхүү нэгдүгээр шатанд авч хоёрдугаар шатандаа тэнцсэн гэсэн үг ээ. Өмнө говьчууд дуулж байна. Улсын уралдааны нэгдүгээр шатанд Сэврэ сумаас оролцогч Саран цэцгийн Буд жаргал. Дараагийн хүн Мандалава сумаас оролцогч Мөнхөөгийн Батчалуун. Баяр хүргэе. Дараагийн оролцогч нэгдүгээр шатандаа тэнцсэн хүн бол Булган сумаас оролцогч Ган догтхын Баяр Жавхлан. Дараагийн нэгдүгээр шатандаа тэнцсэн оролцогч Хамбогд сумаас оролцогч Бадамдаржийн Наранбаяр. Дараагийн тэнцсэн оролцогч Ноён сумаас оролцогч Батэрдний Энх Жаргал. Дараагийн хоёрдугаар шатанд тэнцсэн оролцогч Цогтовоо сумаас оролцогч Мөнх цэцгийн Бадам гэрэл. Бадам гэрлийн мөнх цэцэг шүү. Уучлаарай. Бадам гэрлийн мөнх цэцэг. За, дараагийн оролцогч Баян далай сумаас оролцогч Бэлэгтийн Мөнх отхон. Дараагийн хоёрдугаар шатанд тэнцсэн оролцогч Хамбогд сумаас оролцогч Бадам гэрлийн Мөнх чимэг. Дараагийн оролцогч Далан задгаж сумаас оролцогч Ургамлын Бурмалцаан. За, дараагийн оролцогч энэ шатанд хамгийн сүүлд тэнцсэн оролцогч бол Хөрмөн сумаас оролцогч Монгол баярын Баццэг. Ийхүү эхний хоёр дүүз буюу 14 оролцогчоос 10 оролцогч дараагийн шатанд тэнцжээ. Баяр хүргэе. За, ингээд тэнцсэн оролцогчдыгээ суудаа суухыг урьж байна. За, ингээд би тэнцээгүй үлдсэн хоёр тоон сайн сайхныг хүсье. За, наадам гэдэг маань бол мэдээж тийм ээ. Одоо шүүгчдийн оноогоор одоо зарим нь тэнцэж, зарим нь тэнцэхгүй үлддэг юм учиртай тийм ээ. Ингээд та хоёр тоон аль жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Энэхүү Монгол үндэсний малчин телевизээр одоо улс орон даяараа гарч өөрийгөө болон сум орноо сурталчилж аялгау сайхан дуугаа өргөлөө. Сайн сайхныг хүсье. Эрүүл энхийг хүсье. Баярлалаа. Ингээд та хоёроо зэрэгэлдээ орж суудаа суухыг урьж байна. Ерөнхий ивент тэтгэгч өсөлттэй өмнө говь хөтөлбөр хэрэгжүүлж байгаа Өмнө Говь аймгийн засаг дардын тамгын газар. Өнөд дэвжих өсөлтийн түүчээ Капитрон банк. Элч дулааныг 100-аас 105 толгой хувьцаат компани. Газрын гүнээс хөгжлийг олборлсон 20 жил South Gobi Sense. Монгол үндэсний малчин телевиз Өмнө Говь аймгийн засаг даргын тамгын газартай хамтран зохион байгуулж байгаа Өмнө Говьчууд дуулж байна. Уралдаан цэнгэн шоу нэвтрүүлгийн маань 2 дахь дугаар энд хүрээд өндөрлөж байна. Олон сайхан уран бүтээл одоо оролцогч нар олон ах дүүнэр эгч дүүнэр оролцсон ийм сайхан сэтгэлэн өгсөн өөрсдийнхөө авьяасыг зориулсан ийм сайхан дугаар болж өндөрлөж байна. Ингээд дараагийн дугаараар дахин уулзлаа. Баяртай үзэгчтэй. Ерөнхий ивент тэтгэгч өсөлттэй Өмнө Говь хөтөлбөр хэрэгжүүлж байгаа Өмнө Говь аймгийн засаг даргын тамгын газар.
Эрдэс баялагын сангаас эх орны хон ирээдүйг цогцлоож, хөгжлийн хөдөлгөгч хүч болон зүтгэх эрмүүн амжилт, шаргуу хөдөлмөрийн эзэд Элч дулааныг 100-аас 100 дөртөөлөн буй 5-7 уур хайчид. Уудмих говийн цээлд бадамлан ассан элч гэрэл. Улс Монголын маргаашийн төлөө махран зүтгэсэн уур хайчид.